Рүүгийн тоглолт чинь амар дуусах тоглолт шүү дээ. Тоглолт ихнээс нь оноос салахгүй тэнцвэг өрсөдөж байна. Кошикова отгоос ижрийн хамгаалалт сайн болсон сөрөг дотгоо инх хамгаалгаар явна. Ай ай бацгүй хамгаалалт мөн сайн болсон талбайгаа мэдсэнгүй Иго Басикко авахар бөмбөгөн дээр айхтар дотор унлаа шүү дээ шугамын дотно. За багийн хамгаалан тоглогч 3-1 Тэлмүн Арднаранцас гол Батэрдэн содруулаад авсан. Аа төгөлдөр дээр хаалаа Иго Басикко. Мөнх сайхны давуулалт. Айдосын довтгоо. За сүйдийн довтгоо орсонгүй. Довтгооны талаас хязгаарлах шийдэл ширгэлээ. 25-16-гаар ээлж ярьцаг зүйдээ Алтан бас хичин клуб. И Өөрт нь холбоод өгсөн инх хамгаалan довтгоо, инх хамгаалan дээр Бат Эрдэнэ хаалт. Иго Бесикку ясан. За уурж гомбог дээр мөнх сайхны хаалт оновчтой болж байгаа. Шугамны гадна унлаа хаалтнаас. Иго Бесикку дуунч гомшгээд орцсон юм уу да? За зүүн хөл бусад орж штэ. Энэ үе дээр ардар ацсан бас нэг зүү урагшаад өгдөж. Эсрүүгээ орон зайруу гიშгцсэн байсан. Кошикова. За, Кошикова шугамруу явуулаад 3 дахь хичээл тоглолтын төгсгөлийг илээ. 25-16, 25-17-оор хоёр хичээл тоглолтын ажлыг авлаа. Алтан бас хичин Алтан бас хичин клуб ажиллаа. За 3 хичээл тоглолтын давалт үзүүлэлт, хаалтны үзүүлэлтэн дээр Алтан бас хичин клуб оноогоор тэргүүлж яваа. Алтан бас клубээс Мусавир 18 оноотой тоглолт үргэлжлүүлж байна. Тэлмүн Кошико гэсэн хоёр тоглогч 11-11 оноотойгоор бас өндөр тоглолтод оролцсон байна. Натур Бакс цэцэл одоо дахиад дээгүүр тоглогчид эзэндээ Иго Бесикко. Иго Бесикко дээр өндөрлөд өгсөн. Давтгоо явсан Арт Кошикова. Хаада төгдрийн хаалт урд амрын хамгаалт амжилттай болсон. Ардаар анцын давтгоо уурлаа. Төгсөд ийхүү төлхөөд олбсон хуурсан. Иго Бесикко явсараа тэнцвүүлээд Иго Бесикко хаалтаас аргалаа. Хоёр лж явлаа. Ардаар анцын давтгоод явна. Батэрдийн халаар судраад орсон. 3 араас явлаа. Мусевер ханы довтгоо явлаа. 3 араас яваа. Төгсөд ич байна. Мусевер хан өндөр тоон дээр л араас явуулж байна. 3 ээлжийн тоглолтод араас довтгоо явууллаа шүү дээ. 2 араас 3 араас довтгоо.